Сайн байцгаана уу? Та бүхэн сайхан наадцгааж байна уу? За, эдгээр өдрүүдэд Монгол түмний уламжлалт, баяр, наадам, Монгол ах бие, өв соёлын холбогдлол шүлгүүд уншуулах хүсэлт ирж байна. За, энэ удаад Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Санж Төмрийн ижийтэйгэн түүссэн аргал хэмээх шүлгийг уншъя. Уудан талын буурал аргалыг уул овоо шиг хураадаг байлаа. Араг үрсэн ээжийнхэн нурууг амрааж арагтай аргалыг хаяа үүрдэг байлаа. Ижий бидэн хоёрын хөтлөлцөн алгасан харгуй саяхан л юм шиг ил санагдана. Сэтгэлийн гүнд сонихон л бодогдоно. Ийм сайхан дурсамж зунтай л хамт үлдсэндээ. Будан тулсын хөх аргалыг бурхан шиг ижийтэйгэн хамт түүдэг байлаа. Бусдын нүдэнд ижийгэн дагсан сайртай хүү харагдавч уйдхан нутагтаан бол аргалчин ижийнхэн гарын үзүүр явлаа. Цацсан шигаа шиг хонгор аргалыг цалигсан инээд цацруулан ижийтэйгэн түүдэг байлаа. Өгсүр газар ээжийнхээ үлмийг амрааж өөдөсгөн бинийхээ хэрээр арга үүрдэг байлаа. Ижий минь мойног болтлон савар барьсан. Ижий минь майга болтлон арга үүрсэн. Ижий минь дээлэн гандтал нар салхинд алхсан. Ижий минь нуруугаан бүхийтэл аргал төсөн. Зуны 3 сардан гал алдчихгүй шиг, зүсэр цагаан бороонд шалав норчихгүй шиг ижийтэйгэн түүссэн аргалаан их л удаан түлдэгсэн. Ижийтэйгэн түүссэн аргал ирэх намран үздэгсэн. Яруу найрагчаа Санж Төмөр 2024. Thank you.